Сургуулийн алтан босгыг алхаж орсон анхны өдрөөс арвин эрдмийг шимтэн хүртсээр 10 жилийг ардан орхилоо. Хүслийн жигүүр ургуулж өгсөн хүрэх ирээдүйг угтаж заасан 10 жилийн сургуулиа дурсаж ачид багш нараа санан явдаа. Тэдхэн чихрээ тавлан хувааж хэцүүхэн хичээлээ хамтран давтаж сурагчийн хувцсаар ижилхэн гоёсон сургуулийн жилүүдэд дэндүү дасжээ. Зузаан дэвтэрт үлдээж өгсөн зураг дурсгал чинь дурайж байна. Зуурдын биш үрдийн сэтгэлээр зунаас сүлсэн ч хадгалж явдаа. Ажил эрдмийн замыг дагаад арван зүгтээ замнан одоо удам нутагтаа суусаач учран золгохын өрөөд байна. Учран золгохын.